PC ажиллуулдаг тоглоом тоглогчийн интернет кафе. За, ингээд эхэлье. 10,000 эхлэх. Нэмээд 10,000 зээлээр авах юм. Яг уу. Зээзнээс зээлээр нь авчих. За, зүгээр тэр юуны интернет кафе тэр нэр. Энэ дандаа коммент Мэдэхгүй байна. За, зонглоо. Нэг кафе. Интернет кафе. За. За, ингээд яг зүгээр тийм тавьчихлаа. Удахгүй би төлнө, баян болоод ирэхээр. За, одоо тоглолтондоо. За, тэгээ лайк дараарай. Subscribe дараарай. Одоо би яг нэг subscribe авчих юм бол яг 40 хүрлээ, та ядахгүй дараарай. 20 мянга. Энэ манай гэр үү? Оо, гоё гэр шүү. Юу өрөө? Юу вэ? Өө, энэ ядаа юу? Аль гарт нь хоол мол үгүй. Оо, миний тэр юм байна. Hungry өлссөн гэж шүү дээ. Hungry. Оо, пицца байна. За, нэг доо тэрэнд үүрэх юм байна тий. За, амар өлссөн шүү. Өлссөн шүү. За, гаръя. За, одоо хэсэг ажиллуулъя. За, хэдэн амь? 23. За, энэ цадгалан байна тий. Энэ пицца нэ. Йоо ёо ёо. За, юу вэ? Пицца нэг юм жоохон гунигтай явж чинь зарим хүмүүс. Интернет кафе энэ шүү дээ. Юу вэ? Юу? Бухаг авцаа одоо интернет кафе энэ гоё юм шүү. Яа, гоё. За, миний компьютер уу? Энэ яаж сууртаа байгаа юм биш. Яа, яс чинь ямар сонин компьютер вэ? За, ганц юм аа. За, оранж. Оо, за, зөндөө гоё гоё юм. За, хамгийн эхэнд би компьютертэй болох юм чинь ширээг нь. За, энэ ширээ үнэ боломжийнх гайгүй харагдах ширээ байна. Жижиг зүйл. За, энэ надад гоё харагддаг. Тэгэхдээ яг үнэтэй. За, яг энийг авч. Mouse. За, энэ бол гоё үнэ боломжийн тэгсэн мөртлөө гоё харагдаж байна. За, энэ зөө хямдхан хямдхан гоё. Гэхдээ энэ надад бол гал харагдаж байна өө. За, чихэвч авна. За, нэмтхэн санд гэвэл энэ гоё санд авна. Юу ямар ямар үнэтэй юм бэ? За, энэ үнэ боломж. Энэ юу яа энэ. За, яг энэ за. Одоо юм маань ирнэ үсттэй. юм миний мөнгө яана. Аймар бага болчих. Энэ юу нэ? Аа, тэгсэн мэтлээ ширээг нь тавина те. Огоо цэвэрлэсэн яг би түрүү. Энэ та доор нь нэг юм биш үү. Энэ газруудад цэвэрлэсэн энэ цоожтой. Тэнд гоё юм компьютер суулганаа гоё. За, энэгээр яг нэлээд их хүн орж. Ер нь ингэж бодоод байгаа юм аа би л. Гайгүй гоё бүтцийн гол хийж байна. Тэгэхээр энэ процессор нь ямар амар үнэтэй юм бэ те? За, ингэж. Энэ юу вэ? За, энэ ч яг одоохондоо амар болохгүй. Аа, за, энэ болтой тавьчих. За. Энэ юу вэ? Процессор нь. За, энд ингээ нааш шаардлагатай. За, нөгөө надад чинь тавина. За, ер нь ингээ болчлоо шүү дээ. Ямар гоё бичсэн юм чи өө. Оо, mouse нэ. Keyboard-ын тавьчихсан mouse. Mouse нь. Тийм. За, одоо ганцхан mouse онцлог байх шүү дээ. Яа, авчлаа ёо. Энэ яг гайгүй гоё тоглоом шиг. Хулгайч хөө яана. Яваарэ. Тийм сандал. Нэлээ гоё сандал. Е, сая яах юм. Сандал гоё жоохон. Ачууч ийм маягийн тавивал гоё яригдах. За. За, нэг гэс тавиад. За, тэгээ одоо нэг бэлэн боллоо. За, халууцахгүй, халууцахгүй. Энэ сүсэн халууцахгүй шүү. Би гоё ажил хийж байгаа шүү. За, одоо манайх онгорхой шүү, онгорхой шүү. Гоё пирчш авт юм уу? Ноутбук авч бизнес хийж юм байна. PlayStation авах удаа авч юм байна. Энэ тоглоомоос нэг авд юм уу? За, хамгийн хямдханы нь үе. Хүн орж ирж шít. Наа. За, энэ яг үн боломж юм нарийг захиалж. За, манайд гоё хүн ороод ирчихлээ штэ. За, яг нэрээ. За, одоо олон хүн орж ирж болно. Манайхаар үйлчлүүлээрэй. За, гар мараа тавиад энэ гар цөөхөн цөөхөн би Монгол улстай. Миний нэг жоохон үйлдвэрлэл юм гарч ийн гэхгүй юм. За, мөнгө 6700. За, нэг гайгүй нэг үн боломжуудынхан тоглоомудаас нь авлаа. Яа. Ширүүлье та гэсэн. За, ингэ олон орж ирж гартаа мөнгө өгөхгүй гаруудын яах вэ? За та мөнгө өгөөрэй. Энэ юу юм бэ эсвэл зүгээр шин. Йоо, зүн чинь л ингэж болт юм уу? Цагдаа яваа. Цагдааг явуулчих шүү дээ. Мөнгө ингэж зогсоо мөнгө өгөхгүй гаруудыг яахгүй ингэж зогсож юм байна. За, чи юу тоглож байна? Яа, энэ нэг жоохон сонирхол байгаа юм байна гоё. За, ямар хурдан аа. За, тэгээд нэг бас мөнгөтэй шүү, төлбөртэй шүү ээ. Мөнгө 7000 хүртсэн биш дээ явц. Э? Чи мөнгө өгсөн үү? Энэ орж ирэхдээ өгсөн юм болов уу? Зууж ирэхээс өгч магадгүй. За юм битэж. Зөөр энэс гараад дуур нэг юм Ганц энэ дээр хэрэгчтэй юм уу? За транзит болно да. Үнэтэй утга. Яа тий. Яа дахиад ганц. Яа яана. Хүн яа калаш малаш уу. Оо. Энэ дээр карамбит уулаа. Миний ард ингээ галтайгаа өө тэр юу вэ ёо гарч галтайгаа могоо өө юу ажиллах юм биш үү авч өрөөгөөс яах юм ингээд томруулж юм. За гал тогоо авчих юм уу? За гал тогоо авч. Юу вэ? Өнгөгч хамгаалагч юм уу? Юу хамгаалагч болсон юу? Тогооч юу та одоо гал тогоо мó гоё хоол зарнаа. За юу байна? За хоол идэх үү? Ундаа уух уу? За та мөнгө өгсөн яах вэ? Орж ирэхэд яг мөнгө өгсөн тий. За зөрүү амт орж ирээ. За энэ миний одоо холдуулаарай хамгаалагчаа. Танд мад очиж байгаа эвгүй гар шүү. За та болохоор өгөөгүй дээ. Уурлаад байгаа юм уу? Яагаад уурлаж? Та мөнгө өгөхгүй ч өгнө үстэй. Бөө ханаа гоёлгож юм шүү дээ. Гоё. Цэнгэр ивэл гоё юм уу? За цэнгэр гоё юм. За ямар ч гарууд мөнгө өгөөл яах вэ? Юу? Йоо шалаа гоё болсон уу? Энэ гурван биш. Аа ингэж. За. За миний мөнгө. Ээ яана вэ? Мөнгө. За та орж ирсэн мөнгө өглөө нэг баахан долларууд яа. За та өгнө үстэй. Оо 580. Гоё юм ёо. Орлого олж байна, олж байна, олж байна. Гоё том талбайтай гоё байсан. Шинэ юм худалдаж авах юм уу? Тэгээд гоё том хэлсэн. Аа, энэ компьютертэй гоё юу тоглоом ингээд юу ах юм бэ? За ингээд за ч та на. За одоо миний юунд байгаа компьютер. Йой. Энэ хамгийн олон юм энэс намайг. За яг уу ямар ч мөнгө маань яана. Одоо эцэгтэй мөнгө юм авахгүй те. Тэгч одоо юм идэхүү үү? Чихэвч мэхвч зүгчэж тоглоно би надад чи мөнгөөр л мөнгө за за гоё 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 гоё. Хүмүүс нь гоё хийсэн юм гэсэн. Энийг тоглоом авчих юм уу ер нь? Тийм тоглоом. Та тэр мөнгө. Одоо гоё мөнгө. За энэ л гэмтэн тэгээ бас гоё гоё гайг чинь. Надад яг байгальтай тэр одоо орж ирэх мөнгө өгчлөө. Тэгээ одоо та идэхгүй. За ийм гоё юм боллоо шүү дээ. Та тийм төлөө. За, гоё газар мандалын читаад байгаа юм уу? Ямар гоё би читаас хуулгасан шүү дээ. Энэ цаг юм уу? Цаг яана, 21 цаг орой болсон байна. За, одоо энэ юм шууд ачаал явъя да. Шууд унтъя да. Чи манай гайхалтай шүү. Чи манай гайхалтай шүү. За, мөнгө өгөөд гэж уг манай хамгаалагч мөнгө нь өгөөд дээ. Орж ирсэн өгсөн юм. За, баяртай. За, намайг хараж байгаарай, миний хамгаалалт тоглож байлаа. За. За, харъя да. Үнтэй та. Өдөржингөө ажиллаа ядарлаа. За, маргааш өглөө гоё. За. За, ёо, ямар сайхан өглөө вэ. За, энэ хоолнд яг тал байна. Энийг тал за ингээд гайгүй. Юм цэврүүлийн мөрөлдөг. Аймар. За, одоо ороод гоё. Энэ бас юу вэ? Хог тариад байгаа юм бэ? Хамгаалагч байсан чинь байсан чинь байхгүй. Бас цэвэрлээ. За. За, манай онгорхой. Гадны тоглоом манай. Яа. За, одоо ингээд дөрвөн хүн орж ирэхээр боллоо шүү. Энэ тоглоом аймар гоё тоглоом тий. Гоё гоё тий. Жоохон чаашлуулж тавья юм. Юу юм гоё юу ямар хямдхан юм бэ? Энэ удаан савлахгүй илүү хямдхан юм биш. Энэ юу гоё юм шүү. Энэ чи манай тийдэг бодолтой. Ямар ямар хямдхан, за, манай таарж ирсэн тий. Йоо, мөнгө орж ирдэг нас. Үу цаа бичээд байгаа юм дөө манай чинь. Йоо, баяжин баяжин. Манай чи гоё газтай байгаа. Ах нараа. За, за, мөнгө өгч штэ. Мөнгө өгөх манай хамгаалагч зод штэ. За, мөнгө орж ирэхдээ өгсөн. Ор хурдан орж ирэхдээ өгсөн. Йоо, за, өгөөгүй юу? Өгөөгүй зөхөн шүү. Манай хамгаалагч бас байгаа шүү. Бид хоёр хоёулаа нийлж шүү. Нийлж байгаа. Йоо, гоё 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 гоё. Тэр гоё миний компьютер ямар ч болсон. Шинэ өрөө мөрөөгөө угаалаа худалдаж авах ч Йоо. Нөгөө өвөө авч ирсэн. Энийг тэр карамбитер гэдэг. Тийм бол алан да. Йоо, хүмүүс аймар яг гоё утга унч. Я, тэр унч тэр ёо. За, 99 сар эргүүлж дөө, энэ хямдхан ер нь дандаа хямдхан юм байгаа дөө. Аа, 50. За, ер нь ингээд энэ бичлэг гоё байсан нь бол лайк, subscribe дараарай за. За, тэгээд энэ удаагийн бичлэг дууслаа да. Оо. Хамгаалагч ярьсан юм уу. За, тэгээ дараагийн бичлэг маргааш нөгөөдрөөс орох байх шүү. За, тэгээ манай бичлэг. Одоо хаана цаг хэд болж байгаа? 11 цаг 31. За. За, баяртай. За, баяртай хүмүүсээ.